Хэрэгмэлэгчтэй манай өнөөдрийн онцлог зочноор нарны зайн үйлдвэрийн гүйцэтгэх захирал Манлаа оролцож байна. Өдрийн мэнд. Өдрийн мэнд. За тэгэхээр та бүхэн ярилцлагын сэдэв бол технологийн дэвшлийг хөдөөд гэсэн ийм сэдвээр хоёул ярилцлах болно. Танай компани ч нарны зайн үйлдвэрийн Монгол бий болгож байгаа. Би энийг сэргээгт хэрчим хүч гэж харж байгаа. Тэгэхээр нарны зайн үйлдвэр бол Монголд бий болж малчтын гар дээр очисноор ямар технологийн дэвшил очиж байна. За нарны зайн гэдэг маань өөрөө сайхан гоё аж үйлдвэрийн салбар юм л да. Тэгээ сүүлийн үед Tesla, цахилгаан машин, Elon Musk энэ Америкийн сансрын антен гэдэг ерөөсөө энэ бүх юм нарны эрчим хүчээр ажилладаг. За нөгөө агаар бохирдуулдаг үеийн эрчим хүчний хүүсэр үүдгээр бол сүүлийн үед модонд орж ийн гэж хэлж болж байна тийм. Энэ хэрээрээ ч гэсэн яг Монгол орны хувьд бол манай нийт Монгол улсын хүн амын 3.1 буюу бараг сая орчим хүн амыг эзлэх хөдөө орон нутгийн малчт маань нарны эрчим хүчинд бол маш эрчимтэй бид бүхнээс төрүүлж алхаж орсон ийм сайхан амжилттай явж байгаа. 100 мянган нарны гэр хөтөлбөрийн хүчээр манай Монгол орны бүх малчин өрхөд хамгийн анх гэрэл чийдэнг асааж гисэн бол өнөөдрийн байдлаар зургтаа үзэж гин хөлдөөгчөндөө махаа хөлдөөчж гин тэг хүнсний аюулгүй байдал яригдж гин бид хүн маань юу гэдгийг бас нэг жоохон баг зэргийн мууцсан махыг хэрэглэхгүй яг цоо шинээр нь сайхан хөлдсөн махаа хэрэглэх боломжтой болчихж байна. За дээр нь сүүлээд угаалгын машина цагтаан эрчим хүчээр нарнаас гаргасан эрчим хүчээр ажиллуулж байна. За хамгийн сүүлийн манай компанийн том ололт гэх юм бол сүүл цагаан эдэгээ боловсруулах дээр нь бид хүн бол малчтын бүтээмжийг дээшлүүлээд айргны цахилгаан автомат бүлүүрийг бол зах зээлд нэвтрүүлсэн нь малчтын бүтээмжийг нэмэгдүүлж байна гэж харж байгаа. Айргны цахилгаан бүлүүр гэсэн үү? Тэгэхээр ч энэ айргны бүлүүрийг цахилгаанаар хүн ч механикаар гараар бүлүүрддэг байсан шүү дээ. Тэг чинь их хугацаа алддаг яадаг айрыг хэмжээгээр өгүүлдвэрлэхэд ч гэсэн бас их удаашралтай гэж ойлгож байна. Бид хүн бас багтаа хөдөөний айлгч бол бас нэг айргаа бүлдэг байсан шүү дээ. За 3000 бол 1500 бол 2000 бүл гээл те. Тэгэхээр нэг хүүхэд ч гэдэг юм уу яг тэр нэг хүн хүчин байвал бас гараараа бүлээд байж болж байна. Гэхдээ их цаг зардаг зүйл нь удаан. Орчин үед яаж байна хөдөөгийн айлууд маань хүүхдүүд нь сургууль соёлдоо явчихж байна. За өрхийн тэргүү ихнэр хоёр л хөдөө үлдэж байна. Мал олон гүүтэй адуутай те. Тэгэхээр хүн хүчний дутагдал нэг малчны бүтээмж гэдэг асуудал бол хурцаар яригдчих гэсэн. За тэгээд манайх 7-8 жилийн өмнөөс бас энэ яг Монгол инженеруудын санаачлагаар хүнсний аюулгүй байдлыг хангасан ган төмөрийг ашиглан өөрөө цахилгаанаар ажилладаг нарны эрчим хүчээр ажилладаг юм айрны бүлүүрийг зах зээл дээр нэвтрүүлсэн. За энэ маань 2 цагт 200 литр айргийг бүлж эсгэнэ. 2 цагт 200 литр айрг. За тэгээд ам чанар яг бүлэлт эсэлт бол яг технологийн горимын дагуу бүр гараар бүснээс хэд дахин илүү. За тэгээд чанарыг хянах боломжтой. За хүүдээ 1000 бүлэхэд хүүн 500 бүлээд дутуу орхичвол нөгөө айрг маань бас бүлэлт нь хүрэхгүй байж болно тийм үү. Нөгөө машин бол яг 2 цаг бол 2 цагтаа л эргүүлчихнэ. Маш өндөр хүчтэй эргүүлж байгаа учраас за тэнд айрганд эсэлтэнд явагдах хүчил төрөштэй ургуулд орох, тосыг өндөр хүчтэйгээр цохиж тосыг ялгаруулах. За тэгээд нөгөө эргэлт үүсгэх те холилт ротац микс үүсгэх бүх юмнуудыг нь бол тэр бүлүүр маань хийж байгаа учраас амт чанарны хувьд бол ямар ч эргэлзэх зүйлгүй. За сая манайхан үндэсний телевизтэйгээ хамт бас Булган аймгийн айрны баярт очисон байгаа. За айрны баярт алтан медаль авсан Булган аймгийн сайхан сумын хариат Хадбаатар малчных манай айрны бүлүүрийг 7 дахь жилдээ эргэлж байгаа. За тэгээд алтан медаль авсан айр маань манай бүлүүрээр хийгдсэн. Хам чанараар тийм амжилттай явж байгаа. Тэгэхээр хам чанарын хувьд бол эргэлз хэрэггүй. Хамгийн гол нь малчтын маань бүтээмж дээр нөгөө ашиг орлого маань нэмэгдэж байгаа малчтай хувьд бол. Яг ашиг орлого нэмэгдсэн тийм бодит жишээ байна. За бодит жишээ бол байна. За би чинь хэрэглэгчтэйгээ холбоотой байдаг. За тэгээд сонсож байхад ер нь жилдээ 2 тонн орчим айрыг борлуулж байна. Энэ бүтээмжийн нэмснийхээ хүрээнд. За тэгээд ашиг орлогоороо хүүхдийн сургалтынхаа төлбөрийг хийх. За портер машин хамгийн хэрэгцээтэй портер машин авалтаад авчин тий. Манай нөгөө жижиг айрны бүлүүрээр портер машин удаад авчин гэдэг чинь малчтын бүтээмж ашиг орлогыг нэмэгдүүлэх хамгийн том жишээ юм болов уу гэж бас харж байгаа. Малчид яг энэ дээр бол ямар энэ гараар бүлэх чинь натурал юм энэ чинь тийм үстэй энэ чинь ориг ингэж өөрсдийн уламжлах гэсэн уламжлалтууд малажих маань шууд цахилгаан бүлүүр ороод ирлээ. Энэ дээр эсэргүүцэж байгаа тийм асуудал байна. Нэгээс 2 жилд бас нэг нөгөө хөдөөний хөх өвчүүл гэж ярьдаг хүмүүс бас хараад за энэ айргаа халааж мэдхий юм шиг байна. За энэ төмөрнийхээ намд орчихгүй згээл нэг иймэрхүү юм хэлдэг гэсэн. Би ч хөдөөгөр явдаг болохоор тухай бүрдэн санал шүмжийг сонсож байсан. За тэгэхээр 7-8 жилийн өндөрлөгөөс харж байхад тэр бүхэн маань ерөнхийдөө нотлогдоод, батлагдаад, аюулгүй эрүүл болох нь ер нь бол ойлгомжтой тодорхой болсон байгаа. Бид нар хүнсний зэрэглэлийн 304 ангаар хийж байна. За тийм айрыг халах ямар ч үнэлэл байхгүй. За дээр нь бүх нөгөө эсэлдэх бүрэлдэх процесс маань Булган аймгийн сайхан Могод гişэг өндөр сумын малчтаар баталгаажсан. Айл болгоно 1-2 бүлүүр байна. 1-2 бүлүүр. Зарим айл нь 2 бүлүүртээ 2 зэрэг явж байна. Ерөөсө хосол хөдөлгөөн мортогоор явж байна гэсэн.
Тэгэхээр бол ер нь шалгацсан л гэж бас ойлгож байсан да. Технологийн дэвшлийг хөдөөдөг ч шүү дээ. Өөр одоо хөдөөд байгаа нь яг ямар технологийн дэвшлүүд очиж байна нэр. За хөдөөгийн хамгийн сүүлийн технологийн дэвшлэх юм бол гар утасны сүлжээ бол маш эрчимтэй орж байна. За үүн дээр бол би Unitel компани хамт олонны бол одоо хичээл чармаалт зүтгэлийг бол энэ нэвтрүүлгийн дундуур цохон тэмдэглэхэд зүйтэй болов. За ер нь миний харж байгаагаар жилдээ ер нь 30-аас 40 баг ер нь сүлжээнд холбогдоод явчихж байна гэсэн үг. Одоо баг сүлжээнд орж байна гэдэг бол малчны баг хотон дээр 3G 4G сүлжээ маань очиж байна. Facebook-өө үзэж болж байна. Улс орныхоо мэдээллүүдийг гар утаснаас авчиж болж байна. За тэгээд тэр хөдөө орон нутгийн уулын хорио дээр тавьж байгаа нарны дахин дамжуулах станц гэж байдаг. Нарны эрчим хүчээр ажилладаг. Одоо энэ харилцаа холбоог нэмждэг. Тэрүүнд манай компани бас сүүлийн хэдэн жилүүдэд нарны дэлгэцээ нийлүүлж хамтарч ажилласан байгаа. Тэгэхээр нөгөө бидний хийжсэн нарны дэлгэц маань одоо малчин айл дотроо одоо тэр зурагт радио хөрвөгч хөлдөөгчнийг нь одоо ажиллуулахаас гадна харилцаа холбоо утсыг нь тэр уулын хорио дээр бас ингээд сүлжээгээр хамраа явж байгаад бас баяртай байдаг. За тэгэхээр би бас нэг юм тодруулж авах гэсэн юм л да. Сүү цагаан идэ боловсруулалт тал дээр бол одоо манай малчид маань зарим аймгийн одоо малчид маань сүү цагаан идэг огт боловсруулахгүй байна гэдэг ч юм уу те. Яагаад тэгэхээр одоо тийм хүн хүч алга тэгээд одоо яг малаасаа авч байгаа ашиг шимээ бүрэн дүүрэн 100% авч чадахгүй байна гэж байна л. Тэгээд энэ тал дээр бол та бүхэн одоо юу гэж бодож байна? Яг юунаас болж байна? Өөрөө энэ сэрвэртэг ч юм уу ч юм одоо юу гэдгийг тэр чиглэлийг ч гэсэн малчтынхаа одоо тэр асуудлыг бол харж санаа зовж явдаг. Зүгээр миний харж байгаа үнцэг гэх юм бол хувь хүний үнцэг гэх юм бол те нэгдүгээрт юу гэдгийг нөгөө яг Монгол үлчээрийн үхрийн нөгөө өсөлтөх чадвар маань энэ одоо эрлийн эзэн сүүний чиглэлийн фермерийн үнэтэй харьцуулахад бол жоохон бас учир дутагдaltaй юм байна. Маш сайхан чанартай нэг 5 литр сүү гардаг байхад нөгөө үхтээр одоо баг зэрэг шингэн ч юм уу гихтээ 20 30 литр сүү гарчдаг нэг өдөрт. За тэгээд гадны фермерүүдийн өхрүүд үү? Манайх бол чанартай нэг 5 литр гараад их гой нэг өрөм тогтдог нэг сайхан сүү гэж төлөө. За тийм 5 литр час хийсэн сүү гарна гэсэн. За нөгөө фермерүүдээс баг зэрэг шингэн ч гэсэн нөгөө объем литр нь маш ихээр гардаг. За дээр нь сүүний бизнес бол нөгөө өртгийн бизнес байдаг. Хин баг өртгөөр нийлүүлж чадсан одоо ашиг орлоготой ажилладаг учраас хот орчмын те дархан эрдэнэс илэн. За хойшоогоо дархан эрдэнэс илэн. За энэ хотын орчмын фермерүүд л ерөөхдөө хотын компаниудаас сүүгээ нийлүүлэх маягтай ажиллаж байна. Миний харж байгаа өнцөг бол нэгдүгээрт үнэнийхээ одоо юу гэдгийг үйлдвэр ухсааг сонгож яг сүүний чиглэл одоо үнэнүүдийг тавих. Хоёрдугаар кластераар одоо тэр тухайн аймаг суммаараа хамтарч одоо гардаж ажиллах, баг болж ажиллах хэрэгтэй байх гэж харж байна. Гуравдугаарт одоо нөгөө бас олон жил яригдсан да нөгөө сүүгээ хуурай сүү хэлбэртэй болгож жин объемыг багасгаж тээврийн зардлыг нь бууруулахгүй бол яг шингэн сүүгээр нь холоос зөөхөд одоо юу гэдгийг энэ зөөвөрлөг тээврийн зардал өндөр тусаад байдаг. Одоо бензин тосны үн нэмэгдсэн учраас тэгээд логистик тээврийн зардал сүүн дээрх нөлөөтэй байдаг юм болоо. Тэгэхээр ч бас хугацаа алдсан сүү гэдэг маань өөрөө амархан бас муудан цагаа идэв маань. Тэгэхээр энийг яг тэр малчныхаа гараас авахын тулд түрүү юу гэсэн бэ? Баг болж ажиллана гэсэн үү? Баг болоод кластерын одоо аж ахуй гэдэг байгаа шүү дээ, тийм ээ. Тухайн одоо сумандаа хамтарсан одоо хамтрал одоо маягтай сүүний коммун маягтай тийм жижигхэн одоо малчны өөрсдөө хувьцаагаа эзэмшдэг ч юм уу те хамтар сүүгээ нийлүүлээд тэндээ боловсруулаад одоо эрүүл ахуйн шалгалтаа хийгээд за тэгээ хуурай болгоод хот руу явуулдаг бол одоо энэ манайхан ч хуурай сүү аваад энэ найруулад байгаа шүү дээ те энэ том Монгол компаниуд хуурай сүүгээ нийлүүлж чаддаг бол одоо Шинэ Зеландаас хуурай сүү авчирдаг гэж дуулсан. Тэгэхээр тэр болгоныг манай Монгол малчт маань хуурай сүүгээрээ ингээд хангах боломжтой. Тэр үед одоо хоёулангийн ярьсан нөгөө хөдөө орон нутгийн хэрэглэгчдийн сүү одоо өглөө манай хүүхдүүд хоттоо уух юм боломж бүрдэх юм болов уу гэж харж байгаа. Одоо юу гэдэг газар орны байршил харилцахгүйгээр тий. Тэгэхгүй бол одоо хот орчмын хэдхэн фермерүүд дээр л яг энэ сүүний нийлүүлж явдаг. Тэн дээр бол бас өсөлтөөнтэй явагддаг гэж бас би хардаг. Нарны зан үйлдвэр маань одоо хөдөө орон нутгад олон салбартай танаас үү дээ. За манайх яг технологийн дэвшлээ яаж салбаруудаар дамжуулж хүргэж. Тийм манайх чинь ер нь хөдөө орон нутаг аймаг сумуудад бол грейд борлуулагч нар гэж явдаг байгаа. За тэгээд сүүлийн үед бас эдийн засгийн ковидын нөхцөл байдал, эдийн засгийн бас энэ хүндрэл хямралтай холбоотойгоор бид бас төлбөрийн янз янзын нөхцлүүд сүүлийн үед санал болгосон байгаа. За шууд малаараа одоо манай бараа бүтээгдэхүүнийг одоо юу гэдэг тулах гэх юм уу те одоо харуугаар хэлэх юм бол тийм боломжийг олгосон малчд манай маш дуртай байгаа. За ноолуураараа одоо юу гэдгийг шууд бартерын системээр бараа бүтээгдэхүүнүүдээ солих гэж бас хийж болж байна. За мөн грейд борлуулагч гэхгүйгээр малчд маань түрүү хэлсэн Unitel-ийн одоо тэр гар утасны сүлжээ манай үүрэн телефоны энэ операторуудын сүлжээг ашиглаад гар утаснаас аппликейшнээр зээл санхүүжилтээс шийдэх бүрэн боломжийг бас энэ 22 оны сайн 8-9 сараас бол нээж өгч байгаа. Зээл гэсэн дээр одоо малчид маань одоо энэ чинь юу яадаг шүү дээ. Бид нэр одоо янз бүрийн аппликейшн ашиглаад энэ тэндээс зээл авдаг шүү дээ. Малчид маань одоо жишээлбэл туслах малчиж байдаг гэсэн үү? Энэ чинь одоо энэ чинь хүний амьдрал явж байгаа юм чинь бас тодорхой хэмжээний чинь хүнд бас зээл хэрэгтэй л байдаг. Тэрийг ойртуулах тал дээр
ямар санаачлаг байна? За түрүүн сэргээгтгэгч юм уу технологийн дэвшил маань малчтын одоо өрх хот айлд очоод ингээд сайхан юм дэвшлүүд авчирж яах гэсэн бол санхүүгийнхэн маань бас их сайхан ажлууд хийж яах гэж би харж байгаа. За санхүүжилт бол одоо хязгааргүй очлоо шүү дээ, тийм ээ. Одоо хотынхан бол одоо хэдэн ч төрлийн аппликейшн байгаа юм, тийм ленц юм, одоо Simply юу маш олон хүмүүс одоо өөрсдийнхөө зээлж хэрхийг шалгаад хүссэн үедээ одоо юу гэдэг минут 1-2 минутанд зээлж хэрхээ одоо шалгаад зээлээ авчруулж байна. За энэ бүх бүтээгдэхүүн үйлчлэгийг одоо манай компанитай хамтран ажиллаж байгаа 5 богд финанс хамт болон маань саяхан нэвтрүүлсэн байна. Одоо хөдөөгийн одоо юу гэдгийг хот айл хөдөөгийн хотонд байгаа малчин маань өөрөө гар утастай сүлжээ орж ивэл аппликейшнээс зээл аваад хүссэн бараа бүтээгдэхүүнээ худалдах юм худалдаа авах боломжийг бол нээж өгч байгаа юм. Санхүүгийн салбарын технологийн дэвшил бас хүчтэй явагдаж шүү. Коника танай аймгийн төлөвлөлт таны одон сандрын очлоо гэдэг шиг одоо яг малчин дээр л одоо юу гэдгийг гар утсан дээрээ шууд ийм зээл авах боломжийг бас хангаж өгч байгаа гэж ойлгож байна тийм. Тэгж одоо ер нь бас түрүүн өөрөө чи хэлжсэн нөгөө Шинэ Зеланд, Англи, Америк, тэг Канадын фермерүүдийн яг араас л би бас явж ийн гэж хараад байгаа технологийн ол дэвшлүүдийг хараа тийм. Сэргээгдэгчим хүч, за энэ харилцаа холбоо, за цаашлуул одоо миний зүгээр мөрөөдөл бол малчт маань бас нэг жижигхэн хөрх онгоцтой болчвол хот руу онгоцоор орчдөг. Тэр Шинэ Зеланд, Австралийн фермерүүд болоосоо гэсэн нэг тийм бяцхан мөрөөдөл байдаг. Тэр жижиг онгоц гэснээс яг тэр жижигхэн нэг онгоц байдаг шүү дээ. Тийм, хоёр хүн сууж. Тэр чи одоо тийм үн өртөг өндөр байдаг юм яа гэдэг. Тэр Австрали, Шинэ Зеландаа бол яг нөгөө малчтынхаа орлоготой харьцуулахад одоо бид нар нэг хотын хүмүүс нэг джип авчгаад байна л мөнгө гардаг юм байл л те. Нөгөө хэд чинь яадаг вэ гэхээр хоньим хаа зарчиж байна. Ноос ноолураа зарчиж байна те. Австралиуд Австрали, Шинэ Зеланд хоньи гуй Америкт одоо юу гэдэг 30-40 доллараар килограмм нь заргатаа авчих واخгүй экспортын орлоготой. Тэгэхээр тэр орлогоо юунд зарцуулдаг вэ? Эргээд дид бүтц. Эргээд сайн сайхан амьдрал, эргээд фермерийн аж ахуйг хүчирхэгжүүлэх, эргээд малынхаа үйлдвэр хугацааг сайжруулах зарлаж байна. А тэгээд цагаан хэмнэхийн үднээс одоо Австрали фермерүүд онгоцоор Мельбурн, Канбераар онгоцоор очиод буучиж штэ. Тэндээ одоо шопинг хийгээд сайхан амарчаад буцаад онгоцоор явчих чинь тий. Одоо бас тэр манай Монгол малчтай ирээдүй байх болоо. Тэгэхээр Монгол малчт маань экспортынхаа орлогыг тий нэмэгдүүлж төр засгийн зүгээс одоо махныхын экспортыг дэмжиж өгөх хэрэгтэй байх. Ноос ноолуурын дэмжээ сурталчлаад өгөөсэй тий. Монгол ноолуурын одоо энэ сайн сайхан давуу талыг улсынхаа хэмжээнд тий тэр яам хариуцсан аялал жуулчлал соёл урлагийн яамнууд тэр ноос ноолуурыг бас давхар сурталчлаад өгөөсэй гэж би бас хоёрхан зүгээс хардаг байгаа. За тэгэхээр нарны зайн үйлдвэр гэдэг нь энэ чинь сэргээгдэх эрчим хүч шүү дээ. Тэгэхээр энэ нарны зайгаар энэ юуг одоо бий болгож бүтээж болох хэрэгтэй юм бэ? За зөвхөн одоо малчтад гэхгүй өөр одоо яг юун дээр ашиглаж болох вэ? Нарны зай гэдэг маань ерөөсөө эрчим хүч гэсэн. Тэр дундаа цэвэр эрчим хүч, ямар нэгэн утаа гарахгүй, агаар бохирдуулахгүй. За тэгээд одоо юу гэдгийг зардал ашиглалтын зардал багтаа тэндээс ингээл юм нь эвдрээс халаад байхгүй нарал байж ивэл ерөөсөө тоо гардаг. Эрчим хүч гардаг гэсэн. Тэгэхээр эрчим хүч гэдэг бол одоо ерөөсөө эрх чөлөө давуу тал байл гэдгийг бид хүн бас харж штэ тийм ээ. Дэлхийн том одоо улсуудыг харж байгаа. Тэгээ манай компанийн хувьд бол Монголын анхны ногоон колонк, ногоон шатхуун түгээх станцыг одоо өмнө говийн цагаан хад гэдэг одоо нүүрс тээвэр явдаг зам дээр анх байгуулсан байдаг. 9.8 кВт-ийн чадалтай. За тэнд явж байгаа машинууд ирээ зогсоход ямар нэгэн байдлаар бензин түлш одоо нөгөө генератор хасаалгүйгээр зөвхөн нараар гарсан эрчим хүчээр тэр машинаа цэнгэлээ явчихдаг. Тэнд ажиллаж байгаа бүх хүмүүс нь нарныхаа эрчим хүчнийг гэрэлтүүлждэг, зургатаа үздэг. Ийм сайхан дэд бүтцийг бол шийдэж өгсөн байгаа. Тэгээ явандаа бас Монгол улсын хувьд бол энэ сэргээгдэх эрчим хүчний хуулийн шинжилгээтэй холбоотойгоор айл өрх болгох ер нь энэ сайхан Монгол улсынхаа давуу тал нартай жилийн 270 хоног нартай энэ давуу талаа ашиглаад өөрсдийн гэсэн юм сэргээгдэх эрчим хүчний үйлдвэрлэгч болоод хэрэгцээгээ одоо тодорхой хэмжээгээр хангах боломжтой болж байгаа болов уу гэж би бас харддаг, мөрөөдөж явдаг. Солонгос ч юм уу Японд ингэ явж байгаа ч яг онгоцны бодлоор нь одоо жишээлбэл сөүлийн инженеор явж байгаа чинь яг юм харагдаад идэх байхгүй юу? Нэг цэнгэр хөхөнгөтэй шүү дээ. Ингээд нар руу харуулсан. Айгүй өргөн талбайг ингээ хамраад харуулсан байгаа байхгүй юу? Тэгэхээр тэндээс бол нарнаас бол маш их хэрэг юмш авчин л гэж би харж байгаа. Тэгэхээр цахилгаан станцууд байгуулах тийм одоо яг энэ нарны зайн үсгүүрээр цахилгаан станц маань хичнээн одоо юуг хангах боломжтой байдаг. Жижигхэн сумын төв мөвийг хангах тийм боломж болцоо байдгүй. Сумын төв энэ төр бол ямар ч асуудалгүй. Одоо ер нь бол баг сүүлийн станцууд аймгийн хэмжээний юм яригдж байгаа шүү дээ. Том станцууд баригдж байгаа. Азийн хөгжлийн банк, Дэлхийн банк одоо шинэ том санхүүгийн байгууллагуудын дэмжлэгтэйгээр. Тэгэхээр нарны цахилгаан станцын нэг давуу тал нь одоо юу гэдгийг одоо дэлхийн нийтээрээ боддор чинь бас нэг хамлт Кёотогийн протокол гэдэг нэг дэлхийн нийтээрээ бас нэг хамлт авчаад байгаа. За дэлхийн маань энэ янзаараа ингээ нүүрсээ түлээ яваад байвал ер нь бас нэг утгааргүй болчиход байна шүү. Тэ дэлхийн дулаар л тэр одоо хойд мөсөн туйлын мөс нь хаграад одоо ингээл тэ энэ асуудлууд үүсэж байна. За зарим мусад сая 45 градус хүртэл халлаа. Зарим мусад одоо хүүтэн болчиход байна. Энэ болгон ч бас дэлхийн дулаалтай холбоотой учраас энэ нүүрсээ тодорхой хэмжээгээр одоо хязгаарлая. Эсвэргээр энэ сэргээгдэх ч юм уу салхи нараа дэмжиж гэдэг юм том
одоо дэлхийн юм бүр санаачлаг арга хэмжээнд том улсууд нэгдээ явж байгаа. За энэ хэрээрээ бас энэ нарны эрчим хүчинд бас дэлхийн том сан байгууллага тэр сангаасаа энэ мөнгө бас татаас төлбөр олгодог ийм механизм явж байгаа. Тэгэхээр тэр татаас механизмаас орж ирж байгаа одоо төлбөр тэр дэмжлэг маань буцаад энэ яг энэ түүчэлж явж байгаа малч дээр маань одоо ногоон зэлийн хөнгөлөлтч байд юм уу тэр хэлбэрээр ирж буул бас үр дүнтэй байх болов гэж би хардаг. Хамгийн их одоо сэргээгч хүчийг дэмжиж одоо өдөр тутамдаа ашиглаж байгаа хүмүүс маань малчин өрхүүд байна. За энэ хөдөө орон нутгийн хэрэглэгч нар байна гэж харж байгаа. Тэгэхээр дэлхийн нийтийн хөгжилтэй хөл нийлүүлэхэд бол ийм механизмуудаараа бас төр засгийн нүгээс дэмжиж өгөх зүгээр юм байна. Яг дэмжин гэхээр яг яаж дэмжих хэвээр хууль батлах хэвээр юм уу? Яг яах хэвээр. За одоо шинэ ногоон зээлийн тий жилд үгдээ 20%-аар одоо юу гэдгийг нарны дэлгэцэн эц цахилгаан эрчим хүч, эсрэг эрчим хүч авах юм бол за тэгвэл тэр дэмжлэгийг нь шингээж оруулаад та жилийн 6% үетэйгээр энэ бүхнийг аваач гэдэг хэлчимүүд энэ маань бодит дэмжлэг болоо явчих. За хотод бол энэ бодит дэмжлэгүүд бол яваад хэлсэн байгаа. Одоо нөгөө боловсон тий нойл гэж яригадаад байгаа нөгөө тэр нойлууд байна. За энэ эко барилгаа дулаалах, за барилгаа халаах гэдэг дээр бол энэ ногоон зээлүүдийн дэмжлэг ороод эхэлсэн байгаа. За тэгвэл яагаад малч дээр маань бас орж болохгүй гэж тийм ээ. Ногоон орчим хүчээрээ тэр хүмүүс үнэхээр тэр Киотогийн протоколтой нэгдээд тэр түлш түлээ агаар бохирдуулахгүйгээр сайхан цахилгаанаа хэрэглээ явж байгаа усууд тийм нөгөө бодит дэмжлэг маань бас хот хөдөө гэлтгүүгээр очих хэвээр болов уу гэж харж байгаа шүү. Тийм. Тэгэхээр цахилгаан гэдэг чинь үндсэндээ гэрэл цахилгаан гэдэг чинь хүний амьдрал шүү дээ. Тийм шүү дээ. Одоо тухайн нүүж байгаа нүдлийн одоо малчин маань тий өвж хавчаандаа ингээд буулаа нарны зайн эрчим хүч нарлуу харлуул тавилаа тэндээсээ тогоо авлаа. Тэгэл нэг худгаа одоо юу гэдэг худагтай бол одоо худагныхаа худагч хүрэл цахилгаанаар л гарна үст. Тэгээ одоо сүүлүүд худгууч хүрэлэг нарны одоо тэр носоостой болцсон байх. Тэгээ нөгөө гараараа хавааддаг өнгөрцөн шүү дээ тий. Тэгэхээр одоо юу гэдгийг хотод байгаа бид маань уламжлалаа дээдлэхгүй байна. Малчт маань хэтэрхий одоо юу гэдэг технологиуд байна гэж хардаг. Эргээд бид тэр хүмүүсийн байр суурнаас тий хэрэг би малчин байсан бол гэж харахаар үнэхээр энэ хөдөлгөөний бүтээмж бас чухал юм байлаа л да. Нөгөө хаваагаараа одоо малч чинь аюух малч байна. Гараа явсан малч. Сууныхаа булчгаа цочлолтой. За тэгээ хүүхдүүд нь хотод ингээд сурж идэг нэг эхнэр нөхөр хоёр байж идэг. Тэгээ хин хэдэн удаа хаваад тэр олон малаа услах уу тий. За тэрний оронд тэгвэл нарны эрчим хүчээр ажилладаг. Носоос тавьчихъя. Памп тавьчихъя. За ингээд сайхан шийдчихээ. Тэгээд Англи, Австрал, Канада, Шинэ Зеландын фермерүүд ингээд зохиоцсон дугуйг бид бүхэн заавал Монгол малчин морой унах хэрэгтэй. Заавал Монгол малчин гараараа аргаа бүлэх хэрэгтэй. Тэгжиж хамттай байдаг юм аа гэд одоо ингээд явах нь бас учир дутагдaltaй болов уу гэж бид нар зүгээр харж байгаа. Технологийн дэвшлэлтэй хөл нийлүүлээд алхахыг, усаараа бүтээмжээ өсгөхийг, экспортын орлогоо нэмэгдүүлэхийг, тэгээ сайхан амьдарцгаая л гэсэн одоо урайтай байгаа. Тэгэхээр өшөө одоо технологийн ямар дэвшлүүд ер нь хөдөөд очиосоо гэж та боддог юм зүгээр. За одоо дараагийн би харж байгаа зүйл бол Tesla-гийн Elon Musk чинь Starlink гэж сансрын антеннууд тавьчлаа шүү дээ. Дэлхийн хаач байсан тэр сансраас антеннаас одоо юу авчна Монгол бас нэг төлөөлөгчийн газраа нээн гэж ярьж байгаа шиг. За тэрний дараагийн давуу тал гэвэл энэ одоо малын хулгайч гэдэг юм уу мал алдагдах дээр айгүй том дэвшил гарна гэж харж байгаа. Яагаад гэвэл тэр мал дээр бид нар чип суулгаад сансраас малчин маань хянах боломжтой болж байгаа. Тэр маань маш хямдхан болох бах. Бүх хөдөө орон нутгийг 3G-ээр хангаж байгаа нөгөө малчин маань одоо юу гэдгийг те одоо бид нар хотод хаана хин юу хийж байгааг Google Map-ээр сарчдаг шүү дээ GPS-ээр. Тэр маань одоо бүх мал сургаал хянах боломжийг олох болов тий. Тэр бас их том дэвшил, дараагийн том дэвшил болох болов Starlink-тэй холбоотой гэж би дотроо бодож байгаа. За баярлалаа. Тэгээд танд болон танай хамт олон ажлын өндөр амжилтыг хүсье. Эрхэм үзэгчдээ манай өнөөдрийн онцлог зочноор нарны зайн үйлдвэрийн гүйцэтгэх захирал манлаа оролцож технологийн дэвшлийг одоо хөдөөд хүргэх талаар ярилцлаа.